Сайн байцгаана уу хүүхдүүдээ? Энэ бол бидний амьдардаг эрүүл орчинтой, ногоон төглөөр хүрээлэгдсэн амар амгалангийн хотхон. Энэ хотхон бид хоёрын хувьд жаргалын төгөл юм. Харин одоо өөрийгөө танилцуулъя. Намайг Аргаа гэдэг. Би 10 настай 2 дугаар ангийн сурагч. Хүмүүс намайг дэггүй, хөдөлгөөнтэй, зэрэглэн хүүгэж ярьдаг. Гэхдээ би аливаа зүйлийг мэдэж танихын тулд үргэлж шинэг эрэлхийлж байдаг сонирмч зантай жирэл нэгэн сурагч. Харин намайг Шагаа гэдэг. Аргаагийн хамгийн сайн найз. Гэхдээ бид хоёрын зан арын шин тэс андаа. Би дүлгүн 50 зантай. Заавал гарвал ном уншиж хүмүүсийн мэдхгүй зүйлийг зааж зөвлөх дуртай. Бид өдөр бүр амар амгалангийн хотхоноор энийл замаар энийл хүмүүсийн дунд инээмсэглэж явахдаа хамгийн дуртай.